Цамбайцхан хүнд үзэгчтэй. Тэрийн дефактоны төлөвийн зочноор бид хүчтэй болж чадах уу? Үзэл бодлын хувь чадалтай байж чадах уу? Энийгээ судалснаар ойлгосноо. Welcome to Mongolia. Здравствуйте. Зүрхийг ингээд зогсоогоо тэрийг задлаа тэрэн дээр ажилтдаг хүн бодвол хүний амьдрал амьдралын үндсэнийг өөрөөр хардаг байх юм да. Та юу гэж бодож байна вэ? Нэгдүгээр Монгол улсын тэтгэврийн санхаа байна. Энэ улсын төр засгийн өөрийнхөө төрийн имжлэгээний системд итгэхгүй юм бол яаж энэ хүмүүсийн ажил хийх юм бэ? Тийм учраас манай иргэдийн хяналтыг хийх ёстой байж тээ. Яруу найрамчдын тэр дотроо та ганцаардах үг бичсэн байна. Тэр ямар учиртай? Та ганцаардаг. Энийг ингээд за яг хийе гэсэн юм. Механизм байна уу? Юу байхгүй таны хийж чадах уу? Хөгжил дэвшлийн гол асуудлаар дэлхийн болон Монголын нөлөө бүхий хүмүүстэй таныг уулзуулна. Үндэсний дэлгэцээр жаргал сайхан дефакто. Сайн байцгаана уу хүнд үзэгчтэй. Өнөөдөр орой манай жаргал сайхан дефакто шууд нэвтрүүлгээр улсын хурлын гишүүн асан нээлттэй мэдлэг боловсролын сангийн тэргүүн ноён Инхбат оролцож байна. Сайн байна уу та? Сайн байна. За өнгөрсөн 7 хоногт Монголын эдийн засгийн форум 6 дахь удаагаа болж өнгөрлөө. Та бид хоёр оролцсон. Та тэнд их чухал тийм хилэлцүүлгийг явуулсан. Тэр нь бол Монгол улсын алсын хараа. Ер нь 20 жилийн дотор 20 жилийн дараа Монгол улс юу болох гэж байгаа юм бэ гэдгийг та нэлээд нөлөө бүхий хүмүүстэй түүний дотор Монгол улсын ерөнхийлөгч асан Очир Бат тийм олон хүмүүстэй ингээд нэлээд бэлдэж байгаад ярилцсан. Өнөөдөр тэгэд Монгол улсад алсын хараа байна уу? Тэр нь юу юм бэ? Та юу гэж бодов? Өнөөдөр бол ер нь юу гэдэг ардчилсан шинэ Монгол улс байгуулагдаад 30 жил боллоо шүү дээ. 30 жил гэдэг бол хүний амьдралын нэг үе. За энэ хооронд бол сайн муу юм болсон. За өнөөдөр их олон боломж бий болж байна. Олон саад. Тэгэхээр монголчууд нэг цаг тусаад бид ер нь хаашаа явах юм. Тэгэхээр алсын хараа гэдэг бол ерөнхийдөө би нэг жиргэн дээр бичсэлтэй. Алсын хараа муу бол төрн. Ойрын хараа муу бол нөхөн дунна гэж. Тэгэхээр алсын хараа маань ер нь замаал болж харна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр харамсалтай нь өнөөдрийн Монголын нөхцөлд 3 сая хүний одоо оюун санаанд төрсэн гэх юм уу 3 сая хүнтэй төрсэн алсын хараа бол байхгүй байгаа. Алсын хараа мэдээж энэ тухай бодож байгаа төрийн зүтгэлтнүүд би нийгмийн зүтгэлтнүүд би за төрөөс бол мэдээж олон баримтчгууд гарсан. Гэхдээ нөгөө бидтрийн хүсч хүлээж байгаа монголчуудын мөрөөдөл, монголчуудын хүсэл эрмэлзэл өөрөөл монгол хүн болгоныг одоо галын насаад гэх юм уу те. Тэр хараа бол 3 сая хүнд төрсэн бол байхгүй ба штэ. Тийм учраас дөрөвний асуултд бол товчхан хариулъя. Алсын хараа бол Монголд өнөөдөр байхгүй. Яагаад байхгүй? Улс орон болгонд байна. Гэхдээ яг хуу Монголд байхгүй байгаа нь бол жишээлбэл өнөөдөр би арай өөр өнцгөөс нь хэлье. Алсын хараа гэж юу юм бэ гэдгээр асуусан. Монголчууд өнөөдөр 6 тэрбум хүний дунд өрсөлдөж амьдрах хэрэгтэй болж байна. Түүнээс биш нэг бие биентэйгээ зохицоод бол биш. Тэгэхээр гол асуулт бол бид энэ 6 тэрбум хүний дунд хаана байх юм? Юу өөх юм? Өөрөлд тэр хүмүүс биднээс юу авах юм? Бид нар юу өөх юм? Өөрөлд бид хийм. Өөрөлд бид хятадуудаас югаар илүү юм. Орсуудаас югаар дутуу юм. Илүү юм. Энэ бид хийм бэ гэдгийг нэг толт мэдэх хэрэгтэй. Яг бид хийм. Ягд 2000 жил Монгол 500 жил Монголын түүхээр ингээд төрийн түүхийг эргээд харахад хүчрхэг байсан хэрнэ. Өнөөдөр энэ асуултанд хариулах хэрэгтэй. За хоёр дахь нь бид яг юу хүсэж байгаа. Жишээлбэл гадаадын Америкийн нэг том компани захиралтай ингээд уулзаад ярьж байхад их сонин өгүүлбэр хэлж байгаа. Гэхдээ бид яах вэ? Ингээд та нартай 8-аа яаж тохирч болно? Асуулт. Та нар яг юу хүсэж байгаа? Ерөн та нар юу хүсэж байгааг мэдж байгаа юм уу? Одоо төмөр зам тавина л гэх юм, тавихгүй л гэх юм. Таван толгой ухна гэх юм, ухахгүй л гэх юм. Өөрсдөө л гэх юм, гадаадынхын гэх юм. Тэгэхээр тэр юу хүсэж байгааг бий болгохын тулд эхлээд анх тагч нь тэр алсын хараа юм уу? Эсвэл бол бид хин бэ буюу identity гэж ярьдаг тийм. Яг өнөөдөр та бид нар хий юм бэ монголчууд гэдэг. Тэг хэрвээ энэ байхгүй гэдэг нь энийг та юу бидэнд байна уу? Бид хий юм ер нь.
Та энэ асуултанд хариул. Ер нь юм шттэ. Бид хийм бэ гэдэг юунд хэрэгтэй гүйл. Араа өөр өнцгөөс харъя л та. Үнэхэр хятадуд бидрээс юу авах вэ? Одоо хятад хүн хийж чаддаг юм бидрээс авахгүй. Альсвал өөр нэг герман хүн илүү сайн гэдэг нь авахгүй. Тэгэхээр бид бол хятадуудын, орсуудын, японуудын нүдээр бид хий. Өөрөлд бид тэтрээс юу илүү юм? Тэд биднээс юу гоох юм, юу авах юм? Яагаад энэ асуулт их чухал юм бэ гэвэл өнөөдөр Монгол улсын хөгжлийн үндэс нь зүгээр нэг ингээд таацнасаа бодоод олчих ш. Энэ бол бидний 2-3 мянган жил явж ирсэн түүх, соёл энэ замтай холбоотой байхгүй. Энийгээ мэдхгүйгээр хятадуудыг дуурайж одоо будаа тарьдаг ч юм уу. Германуудыг дуурайж машин мянгаар нь өлтрүүлнэ гэж ярил бас боломжгүй л дээ. Тэгээд бид хинбэ гэдгээ тодорхойлч чадаагүй байх гэж юу? Энэ бол харин хамгийн хүнд асуулт. Үнэхээр би хинбэ гэдгийг бид тодорхойлч чадаагүй шүү дээ. Өнөөдөр бас нэг зүйлийг би хэлье. Яагаад алсын хараач чухал юм? Бид юу их вэ гэдгийг мэдхгүй бол бид нарт ямар ч эрх мэдэл, ямар ч мөнгө тус болохгүй. Ямар ч зав зүүн ямар ч зам зүв санагдана. Тэ. Ер нь нэг би тэр форум дээр хэлсэн л да Английн зүрэг байдаг гэж. Аха. Хэрвээ далайчны зүрэг үлтэй. Хэрвээ та аль бомбт очихаа мэдхгүй бол аль ч зүгийн салхи танд тус болохгүй гэж. Тэгэхээр одоо ингэж ярьж штт. Бид нар бол одоо Чингис хааны үеийн хүүхдүүд гэл хамгийн гол одоо ярьж байгаа хэлж байгаа. За одоо монголчуудын 70-80% бид тэрүүгээрээ бахархаж яах гэж байна. Тэг яаж бид нар яг өөрсдөө яг хин бэ гэдэг ойлгоогүй байгаа юм уу? Би энэ дээр их эсрэг бодолтой байд. Чингис хааны үр сад гэдгийг манайхан одоо биологийн гарал үүслээр яриад байгаа байхгүй юу? Одоо цус нь байгаа ч гэдэм юм уу. Альсвал энэ газар дээр урд нь Чингис хаан байсан учраас би одоо үр сад мэж. Гэтэл Чингис хааны сүнс байгаа мүү гэдэг асуулт байна. Өөрөөр хэлбэл Чингис хааны төрийн ирмэлцэх 10 зүйлийг нэрлэдэг. Яг Чингис хааны төр бол ийм 10 зүйлээрээ одоо Хятадын төрөөс гэдэг юм уу? Европын төрөөс ялгаатай. Энэ 10 зүйлийг бид нар бол яг ингээ зүрхэндээ шингээцсэн юм. Хэрвээ үнэхээр Чингис хааны 10 тэр үнэт зүйлийг бид нар авч явж байвал сүнсийг нь авч явж байвал бид Чингис хааныг залгамжлагч мөн. Түүнээс юу гэдэг нь туулын хөндөд урд нь сэлэм эргүүлээ Чингис хаан явж исэн гэнлээч гэдэг юм. Альсвэл цус нь энд байгаа юм бэ? Тэгэр энийг яаж хүн болгон хариулахгүй байх л да. Жишээ бид одоо Чингис хаан одоо бусад улс үндэстний соёл шашны хүндэлж исэн ч гэдэг юм уу те худалдаа намайг эрхэлж байгаа хүмүүсийг дэмжиж исэн ч гэдэг юм уу те юуны өмнө улс орныг заавал хүн амьдны алах талах та биш те татвар энэ харилцаа бий болгосон гэх мэт дээр олон зарчмуудаас за хүн болгон хэлэхгүй байх л да. Тэгэхээр хоёулаа нөгөө талаас нь харъя. Хэнийгэ мэдэхгүй байна. Алсын хараагүй байна. Ийм учраас юу хэсэж байгаагаа мэдэхгүй. Тэгэд яах вэ? Тим учраас бодох хэрэгтэй. Тим учраас бид нар зог тусаад эргэж харах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бид ингээд байшин бариад төмөр зам тавиад хөгжиж чинь гэж бодоод байгаа юм. Асуудал бол байшин барь төмөр зам тавих та биш шүү дээ. Тэр бол хийх ёстой зүйл. Бидтрийн гол зүйл бол одоо яг Монгол хүний сэтгэлийг одоо Монгол үндэстнийг нэгтгэдэг. Бидрийг бүгдийг бусдаас ялгадаг. Биднээс бусдаас хүчтэй болгодог. А тэр нь бол Монгол нутгийнхаа одоо энэ юу гэдгийг одоо орчин, амьдрал, байгаль орчин, соёл тэгээ жилийн тэн хагас нь хүйтэн байдаг. Жилийн температур нас 2 градус, ус байхгүй. Ийм нутагт бид нар яаж амьдэрч тисж ирсэн юм? Энэ хоёр том хятад орс хоёроос бид ямар ялгаатай юм? Энэ бүгдийг бид нар ойлгож яаж явна шүү дээ. Тэгээ бид түрүүн Чингис хааны өв зам гэдэг дээр нэг зүйл хэлээ л та. Жишээлбэл ганцхан жишээлээ. Чингис хааны хүн төрөлхтний одоо амьдралд орсон маш том нэг дэвшилттэй зүйл бол хуулийг хаанаас одоо манайхнаар даргаас дээгүүр тавьсан. Одооноос 800 жил юм. Тэгээ Чингис хаан бол өөрийнхөө цэрэг удирдах эрхийг Сүбэдэ жанжиндаа өгсөн. Шүүхээ бол өгсөн. Тийм биз дээ. Тэгээд өнөөдөр энэ хуулийг хаанаас дээгүүр тавьдаг зарчмыг бид нар үнэхээр мөрдөж байгаа юм. Яг үндсэн хуультай бид нар тунхалсан. Гэхдээ өнөөдөр Монголын төр бол нэгдмэл биш шүү дээ. За тэгэхээр та өөрөө улсын хурлын гишүүн байсан. Тэнд 4 жил суулсан. Тэгээ тэр өнцгөөс харахад хууль за хаан буюу одоо улс төрч те одоо төрийн эрхийн давс. Энэ хооронд энэ хоёрын зааны байрлал наа наа байна.
сэтгүүлчд нэг нэр том яг нийгмийн амьдралд их буруу орсон мэт. Төрийн гурван өндөрлөг гэд нэрлэдэг байхгүй. Үнэн дээр Монголын төрд гурван өндөрлөг байхгүй. Монголын төрд бол нэг л өндөрлөг бий. Тэр нь Монгол улсын үндсэн хууль. А төрийн гурван салаа бий. А бид нар л өндөрлөг гэдэг нэрийн дор нэгдүгээрт энэ төрийн институтыг хүн шиг болгоод, хоёрдугаарт гурван өндөрлөгийн зөрчилд ороод. Тэгэхээр өнөөдөр хүмүүс л хэлдэг л дээ. Монголын төр хямраад хоорондоо очир олохгүй. Өнөөдөр хүртэл ингээд их хурлын дарга, ерөнхий сайд, ерөнхийлөгчөр нь өөр өөр юм яриад. Тэгээд сүулдэ бүл их сони юм ярьж байгаа. Энэ булыг нэгтгэхийн тулд нэг хүчтэй ерөнхийлөгчтэй ч болъё гэж үзэл. Нэг хаантай. Үгүй шүү дээ. Үнэхээр Монголын төр үндсэн хуулинда энэ гурван салаа нь хатуу биелүүлэл үндсэн хуулийг. Монголын төр нэгдмэл байхгүй юу? Тэгэхээр энэ бол нэг сонирхолтой нь бид нар бол Америкудаас, Европчуудаас, Арчлаас сурсан гэж ярьдаг. Гэтэл үнэн чанартаа эн чинь 800 жилийн өмнө Чингис хааны хүн төрөлхтний амьдралд авчирсан хамгийн том дэвшил байхгүй юу? Өөрөөр хэлбэл энэ бол монголчууд бид өөрсдөө хүн төрөлхтний түүхэнд оруулчаад одоо өөрсдөө гаднаас сураад зогсож байгаа. За өнөөдөр бас үйл явдлын тухай хуйлаа ярина. А түүнээс өмнө тэгээд одоо өнөөдөр эдийн засгийн форумд ярилцсан алсын харааны үр дүнд бид нар өнөөдөр нөгөө юу вэ? Нөгөө Колумб гээд Колумб шиг хүмүүс гэж ярьдаг шүү дээ. Хаашаа очихоо мэдээгүй те. Очсон хойноо хаана очихноо мэдээгүй. Буцаж ирээд хаана байснаа мэдээгүй тэр хүмүүсийг Колумбус гэж ярьдаг гэж. Монголчууд бүгдээрээ Колумбус болсон байна уу? Гэхдээ яг өнөөдөр бид нар 30 жил болцсон учраас шөмжилж байна. Үнэхээр Монголын төр бол өнөөдөр төлөвшөөгүй шүү дээ. За одоо жишээл төр хэллээ 5-7 өнөөдрийн асуудал шүү дээ, тийм ээ. Яг хөө тэрийг хэрвээ яг хүмүүсийн одоо хоёлаа энийг бүр тусад нь би ярмаар байна. Төр төлөвшөхгүй байгаагийн за чи гаднаас нь хараад амархан шүү дээ. Энэ төр төлөвшөөгүй, бид нар хаашаа явахаа мэдэхгүй байна. Тэгээ бид яах ёстой энэ чиийн тулд? Ингээ хараа суугаад байх хүмүүс бол яавал таны бодлоор саяын асуудлуудыг Монгол улс үндэстэнд даяараа энэ асуудалтай хандаж чадах бай. Яг нь ер нь бол цаг үе болгон өөрийн одоо лидер удирдахчийг төрүүлдэг л дээ. Удирдахч гэдэг маань нэг хүн биш, магадгүй институт байдаг тийм ээ. Нэг улс төрийн нам ч юм уу, нэг бүлэг хүмүүс ч юм уу. Тэгэхээр өнөөдөр Монголын энэ том тулгарч байгаа асуудлуудыг бол арай өөр өнцгөөс харах хэрэгтэй. Жишээлбэл олон хүмүүс хэлж байна гадаадын хөрөнгө оруулагчдын итгэлийг алдаад байна гэж. За жишээлбэл юм ингэ ерөнхий ярихаас гадна яг тодорхой ярил гадаадын хөрөнгө оруулагчдын итгэл бол үндсэндээ монголчуудын бидтрийн бие биендээ итгэлийн үргэлжил л байхгүй. Тэгээд бидтрийн бие биендээ итгэлийн үргэлжил нь бүр гүн рүүгээ явбал миний өөртөө итгэл байхгүй. Өөрөөр хэлбэл би өөрийнхөө замд итгэж байгаа юу? Хийж байгаа зүйлд итгэж байгаа юу? Хэрвээ монголчууд бид өөрсдийнхөө яг явж байгаа замд итгэхгүй бол бид нар хоорондоо итгэхгүй. Гадны хүн биш үү те. Би итгэе гэж мянган гэрээ байгуулсан ч итгэхгүй. Ганцхан надад ямар үед итгэхгүй гэвэл энх бат гэдэг хүн яг энийхээ төлөө үхэн хатан насаараа явдгийн байна. Эндээ бат итгэцсэн юм байна. 20 жилийн дараач ингэж явах юм байна гэж итгүүл надад итгэнэ. Тийм ч учраас бид хэн бэ гэдгийг мэд хэрэгтэй. Бид юу хааш явж байгааг мэд хэрэгтэй. Та ярьж байна шүү дээ. Ингээд хүн хүний итгэлээс эхэлнэ гэж. Итгэл бол гүүр шиг хоёр талаас нь барьдгаа гэж хурдл ярьжсэн тийм. Тэгээ сая форумын үеэр үндсэндээ энэ форумын чинь сэдвийн өөрөө эдийн засгийн энэ чуулганы гол сэдвийн өөрөө ихтгэлцлийг байгуулъя, бий болгоё гэж ярьлаа шүү дээ. Гэтэл одоо энэ форумын дараагийн 7 хоногийн өнөөдрийн үйл ажиллагаа харахад манай төрийн дээд түвшин тийм ээ. Тэр ихтгэлцэл нь тодорхой байхгүй юм шиг харагдлаа тийм ээ. Ихтгэлцэлтэй болыг ярих бол итгэлцэл үүсэхгүй шүү дээ. Яг үйлдэлээр хийх хэрэгтэй. За хоёул энийг одоо энэ рекламны дараа наривчилж ярья. За. Бобизоны шинэ 2019 жил өрөөний багц. Таньгу багцын шийдэн Монголын хамгийн олон хэрэглэгчтэй хамгийн өргөн сүлжээнд хязгааргүй ярьж мессеж бичгийн зэрэгцээ 1 гигабайт дата эрхээ ашиглан интернетэд холбогдорой. Мөн iPhone үсгийг лизингээр авах давхар боломж танд нээлттэй байна. Mobicom.
соёл дэлхийн стандартыг сүлжээ. ICC Tower. Suzuki Way of Life. За өчигдөр орой Монгол улсын ерөнхий сайд ер нь ордо нилээд чимээгүй байжсэн аа. Маш хүчтэй мэдгдэл хийсэн. Хүмүүс ч ерөнхийдөө маш юм эрг сэтгэл төрүүлэхээр ирч хүчтэй залуухан ерөнхий сайд гарч ирээд хийн ингэн болно. Хоёр толгой бүтэн бид ингэн юм юм бүтээн маш тийм хүчтэй эрг мэдээлэл өглөө шүү. Гэтэл өнөөдөр их хурлын хаврын чуулган эхлээд чуулганы дарга, их хурлын дарга ийм гэрээг би хүлээн зөвшөөрөхгүй ээ. Гэтэл одоо ерөнхийлөгч байна. Энэ гурван хүн чинь гурвуулаа нэг намынх. Нэг намын гурван ийм том хүн ийм өөр нэг тохирсон бодлогогүй байж болдгийг юм. Тэгэхээр нөгөө итгэлцэл гэдэг чинь энэ дотроо байхгүй хаана байх юм. Энэ тухай та юу гэж бодож байна? Яг энэ тухай бол олон хүмүүс өнөөдөр ярьж байна л та асууж байна. Тэгээ би өөрийнхөө яг үгээд нэг өдрийн дотор бүрдсэн сэтгэлийг хэлээ л та. Таван толгойн гэрээний дотоод асуудлыг бол яриад хэрэггүй бах. Яг бол яг тэр гэрээг үзээд хараад өөрөө л бизнесийн гэрээг бол яг үзчихэж ил зүг буруу гэж ярьдаг. Яг хоо ерөнхийдөө гэрээ явж байгаа процессыг хараад би бол одоо өөрөө улс төрч хүн биш болчихсон. Хөндлөнгөөс харж ийн их юм да. Харахад нэг сонин зураг харагдчихэ. Нэгдүгээрх нь бол Монгол улсын хуулиар стратеги орд газрын асуудлыг их хурлаар хэлцдэг. Тэр ч тэргүй хэлцэх ёстой. А энийг ерөнхий сайд маш сайн мэдчихэ. А гэтэл ерөнхий сайд маань өөрийнхөө намын дарга улсын их хурлын гиш одоо дарга тэр хүнтэй огт зөвлөдөг баг. За ерөнхий шигтэй яа зөвлөцснийг мэдэхгүй. Маргааш нь шууд ерөнхий сайд нь болно гэж хэлэхэд маргааш их хурлын дараа арай өөр юм ярьж байгаа. За энэ бол нөгөө монголчууд бивэнд огт итгэх нь үгүй хэл ярьдаг ч юм байна гэсэн ойлголт байна. Хоёрдугаарх нь бол ерөнхий сайдын оруулж байгаа асуудлыг би хараад бас нэг зүйлд гайхсан. Юу вэ гэвэл энэ таван толгой бол Монгол улсын эдийн засгийн өнөөдөр хямралтай үед магадгүй ганц боломж нь. Хоёрдугаарт улс төрт их хурлд бол маш олон улс төрийн хүчин их өөр зүйлүүд ярьж байгаа. Энэ үед энэ том төслийг унгаайл гэж бодвол яг хууль ус хуульврыг их хурлд оруулна. Яг тэгвэл их хурлын дарга бол хуулиа барихаас өөр арга байхгүй шүү дээ. Тэгээ би түрүү хэлсэн. Таван толгой бол эдийн засгийн хувьд үнэхээр оруулах хэрэгтэй. Гэхдээ хуулийн дагуу. Тэгэхээр нэг зүйлийг ойлгомжтой. Таван толгойг оруулахыг бүгд хүсэж байгаа. Тэр бол ойлгомжтой. Хоёрдугаарх нь гэрээг үзээд тэр Монголын талд ашигтай байх хэрэгтэй. За тэр ойлгомжтой. Гуравдугаарх нь энэ бол Монгол улсын өнөөдөр мөрдөж байгаа хуулийн дагуу явагдах хэрэгтэй. Мэдээж. Тэгэхээр Монгол улсын үндсэн хуульд ингэж заасан байт. Монгол улсын ерөнхий сайд нь засгийн газрыг удирдах, толгойлж хууль хэрэгжүүлэх ажлыг улсын их хурлын өмнө хариуцна гэж. Ойлгож байгаа тий. Өөрөөр хэлбэл Монголын төр ямар үед хоорондоо зөрчилгүй байх вэ гэвэл нэгэн нэгийнхээ дээр гарсан та биш. Энэ Монголын төрийн гурван салаа. Их хурлын дарга нь мундаг, ерөнхий сайд нь мууч гэдэг юм, ерхэл эвгүй дэв биш. Гуруулаа Монгол улсын үндсэн хууль бусад хуулийг дагах үед. Өөрөөр хэлбэл Монголын төрийн тогтвортой байх нөхцөл гадныхны итгэлийг хангах, дотоодынхаа итгэлийг хангах ганцхан нөхцөл бий. Энэ бол Монголын төрийн ноён оргил одоо тэр одоо өндөрлөг бол үндсэн хууль юм а гэдгийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Тийм. Гэхдээ яг саяны таны логикоор энэ хүмүүс нэг намын хүмүүс. Тийм анхудаага ардчсан нам төрийн бүх эрхийг авцсан сууж явах та. Ийм юм хизээж хүлээж байгаагүй юм.
гаргаж байгаагийн шалтгаан нь юу вэ? Ягаад юм бэ? Тэгэхээр хүндлэнгийн зүгээс та ямар юм аа? Би хүндлэнгийн ягаад юм мэдэхгүй. Би түрүү хэлсэн шүү дээ. Тэгвэл ингэж бодохгүй байноу. Энэ хүмүүс улс нам дотор байгаа өөр өөр фракцийн төлөөлөл болоод үзэл бодол зөрөхтэй байна гэж ойлгож болох. За ямар ч гэсэн харахад бол хоорондоо ярьдгүй юм байл гэж ойлгож байна. Нэгдүгээрт. Хоёрдугаарт хуулийг дагдгүй юм байна. За гуравдугаарх нь хамгийн ноцтой юм нь Монголын төрийн нэгдүүл байдал байхгүй болсон юм байна. Энийг бол олон зүйлээс харж болно. Зүгээр өнөөдөр энэ жишээг би хэлж байгаа. Яг энэ чинь өөрөө бүх хөрөнгө оруулагчдын өмнө нөгөө ихтгэл гэдэг зүйлийг огт байхгүй болгож байгаа шүү дээ. Тэгэхээр дүгнээ тэлбэл бид энийг сайн мэднэ. Их хурлын дарагч мэдж байгаа, ерөнхий сайдч мэдж байгаа, ерөнхийлөгч мэдж байгаа. Тэг хамгийн сонирхолтой нь бол энэ мэдж байгаа улсууд ерөнхий сайдыг бол би алдаа гаргалаа л гэж харж байгаа. Ягаад гэвэл засгийн газраараа шийдээгүй их хурлаар болоогүй зүйлийг болчлоо гэж олон түмэн зарлж ингэж хөөрөгдөх бол өөрө тун аюултай. Яагаад тэгж байгаа бол тэр бол одоо хэд хоногийн дараа л харагдах байх. Тэгэхээр ийм том гэрээ тэр төргүй их хурлаар орж батлагдсан шүү дээ. Тэр их хурлын дарагтаа консенсуст ороогүй мөртлөө орон даяар намын дарагтаа төрийн их барьж байгаа намынхаа дараа. Тэгээ их хурлын дараг намын дараа төрийн их барьж байгаа намын дараатаа ороогүй мөртлөө бүх дэлхийгээ зарлж хаар нөгөө нэг дэлхий дээр бид нарт их итгэлийг бий болгоно гэсэн юм аа одоо юу болох вэ? Тэгээд бас нэг хамгийн чухал юм хар. Засгийн газар өөрө их хурлаар орохгүйгээр батлна гэж боёо. Хууль зөрчсөн мэдгэтэл хийж байгаа байхгүй. Тэгэхээр энийг хариуцсан дид шадар сайд инг сайхан өнөөдөр үдээс хойш баг хурал хийхдээ энэ бүх асуудлыг бид ярьсан байсан шүү дээ. Үндэсний аюулгүй байдлын зүйл дээр ярьсан. Нэг компани бид нар нэг байгуул нэг орнд бид 50 хэдэн хувийг өгөөгүй 30% байгаа штэ гэж хэлж ийн л да. Тэгэхээр энэ яад эсвэл наад спикер нь ойлгохгүй байгаа юм уу? Ямар учиртай тоо яриад байгаа. За яг хуу 51 49 тэрэн дэ бол биш. Стратеги ордын асуудал их хурлаар хэлцэх ёстой. Энэ бол хууль. Хэрэв үгүйгүй бол хуулаа засчаад өөрөөр явах ёстой. Өөрөөр хэлбэл төрийн нэгдлүнд байдлыг чинь хууль хадгалж байгаа. Би одоо юу гэх юм бүрдүүлж байгаа байхгүй. Тэгэхээр зүгээр л таван толгой бол маш том төсөл. Монголчуудын амьдралд амин чухал. Энийг яваасаа гэж маш олон үсэж байгаа. Зөв хамгийн харамсалтай. Энийг хуулийн дагуу хууль биш замаар оруулж ирэх нь энэ төслөө унгаах хамгийн шилдэг арга байхгүй. Нөгөө талаасаа таван толгой энэ нүүрс. Энэ нүүрс яг үнэ хэлээд хамгийн бодтой худалдан авахч нь урд хуршил байгаа шүү. Тэр цаашаа дамжин төмөр зам окей өгн аван тэгээ явна. Ара үнтэй болоод очих хууч очиж болдгоо байсан одоо очдөг боллоо ч гэсэн эдийн засгийнхаа зүгээс урд хөрш авах хэрэгтэй тийм ээ авдаг. А тэгэхээр энийг ярьж байгаа юм нь та бүхэн дээр үд ярьж ирсэн энэ улс орнд байгаа гол гол дэд бүтцүүд хүний дотор автозам, төмөр замыг тэр нөгөө орд газрыг ашиглаж байгаа компани биш төр засаг нь өөрөө хариуцах ёстой гэж ярьж байгаа. Энэ талыг та юу гэж бодож байна? Ер нь бол дэлхийн аль ч орнд дэд үтцийг түүний өөрөө дэд үтц үйлчлэгээ хоёрыг салгадаг л та. Энэ бол дэлхийд даяар бүрддэг дүрм. Жишээлбэл өнөөдөр Монголын төмөр зам одоо богооны толгой хоёрыг нэг компани эзэмшвэл бус нэг ч үнийг үйлчлэхгүй. Богоон байхгүй гэж хэлээл үнэ нэмээд байна. А харивээ зөвхөн төмөр замыг өмчлөлдөг компани байвал аль болох амдирах арга нь олон богоон явуулах шүүд. Тийм учраас шилэн кабелэгч тэр нис хонгосны буудлыгч тэр төмөр зам ихч тэр үйлчлэгээ дэд үц хоёрыг салгадаг нэгдүгээр. Хоёрдугаарх нь манай говь нутагт шинээр тавьж байгаа төмөр замууд бол зөвхөн нүүрсэн зориулах биш шүүд. Эний чинь бас бусад зүйлд ашиглаж болно. Хот суурин, магадгүй ирээдүйд гадаа дуталтаа тээвэр. Тэгэхээр энийг зөвхөн нүүрсэн зориулж хайрцаглаж болохгүй. Жиби жишээлбэл Улаанбаатар хотын захаар нэг завт зам тавьчаад зөвхөн манай нүүрс явна. Өөрөө явуулахгүй гэвэл яах вэ? Энд чинь өөрөлдвөл Монгол улсын дэд үтц бол биш үү? Зөвхөн барьсан хөрөнгөндөө байдгүй. Байшилтай байдаг байхгүй юу? Жишээлбэл нэг дэд үтц газар нөгөө хүн тагч барьдаггүй. Тэгэхээр тэр стратегийн өндөрлөгийг авцсан гэсэн үг шүү дээ. Тий. Аа гэтэл одоо болтол жишээ нь
Монгол улсад байгаа өнөөдрийн төмөр зам үндсэндээ дийлэнх нь тийм ээ. Улаанбаатар төмөр замынх. Буюу Орос Монголын хамтарсан хөрөнгө. Тэгээд хоёр засгийн газрын хөрөнгө. Харин энээсээ бол чашрах хэрэгтэй байхгүй юу? Бид бол 45 онд тэгж хийсэн. 49 он тий. 49 онд. Тэрнээсээ болж ямар их зовж байна. Одоо жишээлбэл төмөр замыг жоохон одоо юу гэдэг нь орчин үеийн одоо хурдтай болгоё, өөр толгоо авч тавья. Тэр байтугай мөнгөний нүртэл олцоод байхад явахгүй байна шүү дээ. Тэгээ ийм одоо юу гэдэг нь тэнийхээ хойл төлөө бид нар 10 жил хэрэлтчихэд. Тэгээ яг энийгээ дуурайж дахиж хийж болохгүй байхгүй. Тэгэхээр энэ урд урагшаага тавьж байгаа төмөр замыг тодорхой нөгөө PPP гэдэг зарчмаа барьчаад өгчий гэж байгаа юм шүү. Яг уу ер нь бол тийм зарчим байдаг. Гэхдээ тэр нь хэдэн жил үү гэдэг нэг асуулт байна. Эхнээсээ нэлттэй байх хэрэгтэй. Нэлттэй байх хэрэгтэй. Нэгдүгээр энэ жилийнхэн тоон бол одоо 40-50 жилээр байхад хэцүү. Яг бол эн чинь нөхд төртгийн асуудал. Хоёрдугаарх нь энийг тийм нөхцөлтэй барьсан ч гэсэн гэрээнд энэ төмөр зам бол нэлттэй байх хэрэгтэй байхгүй. Иймэрхүү шаардлагууд бол олон биелдэв. За тэгээд өшөө урагшаага тавиулсан төмөр зам дээр за энэ бол төрийн өмчийн нийтийн байх хэрэгтэй тий. Тэгээд дараа нь ерөнхийдөө эзэмших өмчин тийм байх хэрэгтэй гэж та ярьж энэ бүтсээр. За энэ өргөн цариг нарийн цариг гэдээ байхаа шүү гэж. Энийг үндсэндээ нэг удаа шийдсэн юм шиг шийдээгүй юм шиг энэ тухай таны бодол юу? Уу энийг одоо яриахаас хүмүүс залхаж байгаа байлгүй сонсохоос тий. Зүгээр тэр бол Япон машин уу Герман машин уу гэж маргаж байгаатай адилхан зүйл шүү. Япон машин авчруул магадгүй эзэн нэгэн ч Японууд өнөөдөр технологи бол технологи. Би бол үнэхээр за хүмүүсийн ярьдгаар шүү дээ. Хятадын айрам төмөр зам байхгүй хүлээгээд хөлийн цаанд биднийг хараад сууж ингэж бодохгүй. Өөрөөр хэлбэл тиймэрхүү инээдмийн юмнууд ярих хэрэггүй. Зүгээр үнэхээр Монгол улс бол ховь заяа нь өөрөө Орос хятадыг холбосон улс. Тийм биз? Тэгэхээр төмөр замыг тэртээ тэрхүү сэлгэн ачдаг. Гэхдээ тэрийн заавал хятадд биш Монголд дээр яагаад хийж болохгүй юм? Тийм учраас би бол боддتي. Технологиг бид өнөөдөр одоо тийм айхтар геополитикийн ач холбогдол өгөх хэрэггүй. Тийм учраас би Панама болно гэж бичээд байгаа шүү. Тийм уншсан. Тэгээд зүгээр энийг одоо юу гэдэг хүн болгон ярихлаа. Нөгөө Германы нэг зүрэг байдаг та. Хүн болгон Миллер гэдэг нэртэй бол нэргүйтэй адилхан гэж. Яг тэр шиг ингээд хүн болгон урах хаач хүн болгон төмөр замчин болчихлоо. Сүүлдээ юу ч яриад хэрэггүй болчих юм л та. Энэ тэгээд хойтлаас нь төмөр зам Орсын царгаар оруулаад урт талаас нь хятадынхыг оруулаад сэлгэсэн бүх юмаа монголчууд авах юм бол заавал өөрийнхөө юмыг ухаад байхгүй Орсын Сибирийн бараг ачхтал болох юм а гэж яриад нь шүү дээ. Ер нь шүү дээ. Хятад байгаа нь үнэн. Нарийн төмөр замтай нь үнэн. Орс байгаа нь үнэн. Өргөн төмөр замтай нь үнэн. Дунд нь байгаа нь бид нар үнэн. Гэхдээ тэг өөр юу хэрэгтэй? Эний чинь одоо асуулт бол тэр сэлгэдэг ажлыг хятадууд хийх юм уу бид нар хийх юм уу гэдэг яриа шүү дээ. Түүнээс аль нэгээр нь явна гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Яг энэтэй холбогдуулаад чивэл сайн ярьсан та бид хоёр шиг юм сэлгэдэг юм а хийгээд хөндлөн төмөр зам нь хуйлаа чөлөөтэй явдаг болбол энэ нийт цаа маш том банкны үйлчилгээ тийм ээ төмөр замын логистик үйлчилгээ мөн гадаад хэл боловсруулын хятад орс хоёр бие биенийхээ хэлээр ярихгүй шүү таны ярьсан шиг тэр бол бас үнэн тийм үү үндэстний үндэснийхээ хэлээр ярихгүй энэ хоёр. Тэгэхээр энэ хоёр одоо хоорондоо илүү ярьж байгаа нь англи хэл байна. Тэгэхээр тэр англи хэлтэй зөөлөндөд бүтцсэн Монгол холбосон тийм улс орны ирээдүй байж болно гэж бид яриад шүү. Ер нь одоо англиар бол бизнес switch бизнес гэж байна. Өөрөлд хоёр хүнийг холбодог. Дэлхийд тэр хамгийн ашигтай ер нь хүн төрөлхтний бизнесийн загвар дотроос хамгийн ашигтай бизнес бол тэр холбогддог switch бизнес гэх юм. Өөрөөр Швейцар байна. Тий. Европыг холбогддог. Мөнгө шиг л үүрэг. Сингапур бол холбогддог. Англиг Азийн орнуудтай холбогддог. Тий. Тийм биз дээ. Тэгэхээр Монгол бол тийм хувь заяатай. А асуулт бол бид бол энийг маргаад авах юм байхгүй. Хизээ хийх. Зүгээр л яаж хийх вэ? Одоо зөвхөн төмөр зам биш. Нэг сонгосч адилхан, банкч адилхан, туристүүдч адилхан. Тэр байтугай Хятадын бизнес Орос хоёр Монголын нутагт гэрээгээ хийгээд байх хэрэгтэй. Зүгээрлэлвэл энэ бол юу гэдэг нь Монгол бол би нэг зүйлийг хэлээ л да их том байл. Монгол баруун талаасаа лалын ертөнц үүдэг. Манай одоо Шинжаан, Уйгур одоо Баян-Өлгийгээр дамжаад урд талаасаа Күнзийн Хятадын ертөнцийн соёл
хойноосо орсууд уу славян үндэстэн христийн соёл. Монгол бол гурван соёл иргэншлийн уулзвартай байгаа үндэстэн баггүй. А Чингис хаан бол энэ гурван соёл иргэншлийн хүчний ялгааг ашиглаж дэлхийг эзэлсэн орн хүн. Тэгэхээр Монгол улсын хувь заяа бол энэ хүчний ялгаан дээр тоглохоос л хамаарна. Тэгэхээр саяын тав өдрийн ярьсан зүйлийг ийм хэмжээний олон улсын тээвэр, логистик, мэдлэг, банк, худалдааны төв байхын тулд маш том мэдлэг боловсрол буюу Сингапур шиг зөвхөн гол нөөцөө мэдлэг боловсрол болгоод хөгжих боломж байгаа. Тэгэхээр хоёул энэ таны өөрийн чинь хариуцж байгаа сангийн тухай, мэдлэг боловсролын тухай рекламын дараа ахиад ярих за. Зони шинэ 2019 жил өрөөний багц. Таймгүй багцын шилэн Монголын хамгийн олон хэрэглэгчтэй, хамгийн өргөн сүлжээнд хязгааргүй ярьж, мессеж бичхийн зэрэгцээ 1 гигабайт дата эрх ашиглан интернетэд холбогдорой. Мөн iPhone үсгийг лизингээр авах давхар боломж танд нээлттэй байна. Mobicom. Соёл дэлхийн стандартыг сүлжээ. ICC Tower. Өдөртэй. За тав өдөрсөө юм Монгол улс юм үйлчлэгээний төв байж болох тухай ярьж байна. Сингапур саяхан нас ордог Ли Куан Ю бол нэг шал багт байгаа орны жоохон арлыг тий. Зөвхөн мэдлэг цуурилж яагаад өнөөдөр нэг хүнд ногдох. Одоо тэр эдийн засгийн хэмжээгээр дэлхийн тэргүүлэх абсолют тэргүүлэх орны нэг болгочлаа шүү дээ. Хэдэн бид нарыг төрж яхад эргэлжсэн хүмүүс шүү дээ. Тэгэхээр Монголд заавал ашигтмалт бид гихгүйгээр бид мэдлэг цуурилсан ийм дэд бүтцтэй эсвэл яг Сингапур маягийн үйлчлэгээтэйгээр ер нь хөгжиж болох тийм гарц байноугүй юу? Сая эдийн засгийн форум дээр нэг тоо ярьсан. Тэрийг хүмүүс бол анзаарсан л та. Нэг хөдөлмөрийн үнэтэй чинь тухай. Монголд нэг монгол хүн өдөрт 5 долларын баялаг үлдээдэг. А дэлхийн дундаж бол 50-аас 80 доллар гэж. Тэгэхээр Монгол улс хөгжинө гэж юу яриад байгаа юм бэ гэхээр том байшин, том зам тэр байтугай асар их зис олборлогтой биш байхгүй. Үнэхээр тэр бол болно. Тэр бол нэг удаагийн мөнгө хэрэгтэй. Одоо бидэрт бурхан Тэнгэрээс заяасан азны юм байхгүй. Гэхдээ Монгол улс үнэхээр хөгжинө гэвэл Монгол хүний бүтээх чадвар нь дэлхийгаас ятгата дутахгүй хэвээр. Өөрөөр хэлбэл Монгол хүний бүтээмж бол 5 доллароос 10 дахин өсөд 50 доллар болсон үед бид дэлхийтэй тэнцэнэ. 3 сая хүнийг яаж ингэж бий болохгүй? Ийм болохгүй. Яаж энэ бүтээмжийг нэмэх вэ? Тий. Тэр чинь үгс үгэл бүтээмжийг нэмнэ гэдэг маань чадварыг нэмнэ л гэсэн үг шүү дээ. А чадварыг нэмнэ гэдэг чинь тэр хүн мэдлэгтэй, туршлагатай болно л гэсэн үг. Технологи эзэмшдэг. Юмыг хамгийн сайнаар зохион байгуулдаг, хийдэг. Тэгээд дэлхий дээр бүх хүнтэй энэ тэнцүү наймаа хийж чаддаг. Юм авч чаддаг, өгч чаддаг. Тэгэхээр бүтээмжийг нэмэхийн тулд чадварыг нэмэх хэрэгтэй. Чадварыг 3 сая хүний чадварыг яаж нэмэх вэ? Тэгэхээр Монгол улсын хөгжлийн бодлогын цөм нь уул урхай биш. Уул урхай бол өнөөдрийн боломж. Гэхдээ уул урхаар бид нар хөгжих боломж олж авна. А уул урхай бол Монгол хүний чадвар биш байхгүй. Бид байгаа энэ бол ац шүү дээ. Ац тий. Альсвал манай өвөг дээдсийн гавья. А харин чадварыг нэмэх асуудал бол үнэхээр хөгжлийн гол асуудал. Тэгэхээр энэ дээр дахиад боловсролын асуудал гарч ирж байгаа. Гэхдээ нэг сонин тоо хэлээ л дээ. 21-р зуунд бол дунджаар хөгжингүй орнуудад нэг хүн бол насандаа 10 удаа ажиллаж сольж байгаа. Хамгийн багаар удаад. 3-аас 4 удаа мэрэгжлээ сольж байгаа. Товчоор хэлбэл 16-аас 22-тэд нэг 5 жил сураад дараа нь 50 жил амьдэрдэг үед дус. Өнөөдөр бол хүн болгон мэдчихэж байгаа. Нэг курс сугаал нэг ажилд орох хэрэгтэй. Тэгэхээр хүн бол тасралтгүй насан турштай орой болгон телевиз үзэж байгаатай адилхан орой болгон гэртээ суугаад шинэ мэрэгжил мэдлэг сурж явах зүгээр соёл хэрэгтэй. Өөрөөр хэлбэл өнөөдөр 6 тэрбум хүний дунд өрсөлдөж
хүн шиг амьдрийа гэвэл тасралтгүй сурч яд өөрөлд тасралтгүй чадвараа дэвшлүүлж яддаг соёл хэрэгтэй. За тамирчинтай зөрлөл та. Тамирчин бол сайн тамирчин байхын тулд өдр болгон дасгал хийх хэрэгтэй. Яг түүнтэй адилхан Монгол хүн Япон хүнээс, Хятад хүнээс, Герман хүнээс дутхгүй байхын тулд үнэхээр 65 хүртлээ, 75 хүртлээ өдр болгон сурах хэрэгтэй. Тий. Энийг яаж бий болохгүй? Тэгээ тэр таны одоо тэргүүн нэрд нь ажиллаж байгаа. Тэр нээлттэй мэдлэг боловсролын сан гэдэг чинь энэ талаар юу хийдэг? Тэгэхээр би жишээлбэл 20 жилийн өмнө интернет гэж явж ирсэн. Ба интернетийг та анх байгуулсан Монголд тий. Тэгэхээр 20 жилийн өмнө бол хүн болгонд интернетийг яаж хөрөх вэ гэдэг асуулт байсан. Одоо асуулт өөр. Интернетийг ашиглаж хүн болгоныг яаж чадвартай болгох вэ гэдэг асуулт. Тэр чинь өсвөл дэлхийн орнуудаар энийг үгүй зөвхөн Монголын асуудал биш. Тий. Хамгийн өндөр хөгжингүй орнууд бол ерөнцөндөө одоо товчоор хэлбэл цаг байгаа учраас. Тий. Интернетийг асар том сурдаг насан туршдаа сурдаг орчин болгож байгаа байхгүй. Интернетийг орчин гэж үзэх гэж байна тийм. Энийг соёл гэж үзэж байна. А соёл заа. Тийм. Тэгэхээр энэ боломжийг өнөөдөр Монгол техникийн боломжтой. Одоо хүнээс олон гар утастай байна. Хүүхдүүд бол биднээс илүү байна тийм. Тэгэхээр энэ Монголын одоо хөгжилд өргөмц боломж гараад ирлээ шүү дээ. Тэгэхээр байгаагүй тийм. Дэлхийд даяар 6 тэрбум мөний хийж байгаа тэр эрдэм мэдлэг, дээд сургуулийн курсууд, лекцүүд, хичээлүүд эн олон мянган мэдээллийг яаж Монголын 3 сая төрөх вэ? А дээрэс нь Монгол хүмүүс яаж яг Монголынхаа юм хийх вэ? Тэгэхээр нээлттэй мэдлэг гэж юу хэлж байгаа юм бэ гэвэл хүн болгон оролцох энэ мэдлэгийн тогтолцоо байхгүй. Тэгэхээр энэ бол дэлхийд даяар. За би энгийн жишээ хэлээ л да. За интернет мэддэг хүмүүс мэднэ дээ. Одоо Википедиагаар толь байна. Энийг өдөрт 80,000 хүн бичиж байгаа. За дэлхийн том дээд сургуулиудын курсууд маш нээлттэй болоод үнэгүй болоод монгол хүүхдүүд сураад явж шít. Тэгтэл одоо асуулт. Нэг монгол хүүхд сураад явж байгаа юм чинь 100,000 хүүхд адилхан сурч болно шít. Тэгэхээр а дээрэс нь энийг монгол хэл яаж болохгүй монгол хэлтэй. Гэх мэтлэн а энийг яаж санхүүжүүлэх вэ? Яаж хуулийн дагуу орчныг бүрдүүлэх вэ? Яаж хүмүүс төрөх вэ гэдэг ажлуудыг хийгээд тэг анхны пайлот гэд нэрлэдэг жишээ болгосон төслүүдийг бид хийж байгаа юм л та. Аль зэрэг явж байна? Сайн явж байгаа. Би зүгээр яаж чивээ яг тодорхой ямар ажлууд одоо хүмүүс үзэгшээ. Олон юм ярьж байна. Гэхдээ нэг жишээ хэле. Яг 13-нд бид нар нэлтээ их нэг бэлэн болсон төслийг хэлээ. Салман Хаан гэж Пакистан гаралтай Америк хүн байна. Тэр найз нэг дүү охиндоо хичээлийг YouTube-ээр заагаад интернетээр заадаг байсан байхгүй. Тэрийг Билл Гейтс дэмжиж өнөөдөр 50,000 орчим видеоч л дунд сургуулийн хүүхдийн математик, физик, хийм, биологи мэтлэн 50,000 хичээл. Энийг дэлхийн 30 орн орчуулж байгаа. Түүнээс төр Монгол. Тэгээ өнөөдөр ихний 500 хичээлийг бид нар орчуулад хүүхдүүдэд өгч байна. За. Тэгээ нэг сонь юм ажиглаж байна. За. Хүүхдүүд гар утсан дээр багшаас илүү үзэж байна. За. За харин нэг их сонирхолтой юм нь бол хүүхдүүдээс гадна ээж аа ахトゥу нар нэх үзэж байна. Яг тэгвэл гэрийн даалгавраа нэх юм бол жишээлбэл Favorite Theorem гэдгийг аав нь үзээд хүүхдэд ярьж ш. За. Тэгэхээр 500 хичээл монгол хэл дээр бэлэн болцсон хүмүүс үзэж байгаа гар утсаараа боломжтой болж байгаа. Тэгээ энэ бол өшөө тэгэд бас монгол хэл дээр монгол багш нарын заасан сайн агуулгыг бас явах юм байгаа биз. Явна явна. Энэ бол ерөнхийдөө үзүүлэн хичээ. За. Тэгэхээр бидний цаг бага байгаа учраас одоо та бүхээр эхлээд өнөөдөр ингээд ерөнхийдөө Монгол улс ялсын хараа дараа нь өнөөдөр төрийн ихтгэл зүйн тухай гуравт мэддик боловсрын тухай ярилаа. Хамгийн сүүлд таньд асуух зүйл бол Монголын залуучуудад энэ өнөөдрийн саяхан харсан бод байдлыг харж байгаа тэр хүмүүсийн маргаашд нь зориулж та юу гэж хэлмээр байна? Үгүй яг их хэцүү асуулт та. Зүгээр би одоо ингээд төрийн ажил, олон нийтийн ажиллаас гадна бизнест бол 20-30 жил явлаа. Өнөөдөр бизнесийн захирлууд хүнийг ажилд авахтаа хамгийн гол нь хамтлага төлөвшл хоёрыг харж байна. Мэдлэг чадвар бол хоёрдугаар зүйл. Хамтлага төлөвшл. Тэгэхээр монголчууд бол үнэндээ хямраад байгаа нь бол бидний толгой хямраад байгаа. Түүнээс Монголын байгаль бол байж л байгаа, богд бол байж л байгаа, таван толгой байж л байгаа. Бидний толгой болох байлцсан байхгүй.
Дээрээс нь бидний хамгийн том алдаа бол юм болгоныг мөнгөөр шийднэ гэж бодож байгаа. Гэтэл үнэхээр мөнгө хэрэгтэй. Гэхдээ мөнгийг олохын тулд толгой хэрэгтэй байхгүй. А тэгээд тэр толгой нь өөрөө баг зэрэг гэгэрсэн байх хэрэгтэй. Өөрөлдвөл орчлын ертөнцийн одоо уран зохиол бол би яагаад энийг хэлж байгааг бол би өөрөө математикч хүн, компьютерийн хүн. Гэхдээ яг хүний хандлах төлөвшил эдрийг хэл уран зохиол нийгмийн ухаан өгдөг. Тэгэхээр би юу хэлэх гэсэнгүй бол бид нар өнөөдөр хөгжих юм тулд эхлээд өөрсдийгөө цэгцлэх хэрэгтэй. Хөгжил таньяас хамаарна. Хөгжих юм тулд өөрсдийгөө цэгцэл. Ерөнхийдөө хөгжих юм тулд бид нар боловсрал хэрэгтэй, шинжлэх хэрэгтэй. За түүний тунд ухаарал хэрэгтэй. За их байна. За. За хүн төлөвчтэй өнөөдөр ороо. Манай дефакто нэвтрүүлгийн зочноор улсын хурлын гишүүн асан нээлттэй мэдлэг боловсролын сангийн тэргүүн ноён инх бат оролцлоо. Их баярлалаа. Зөвлөрийн багц. Таньгу багцын шилэн Монголын хамгийн олон хэрэглэгчтэй хамгийн өргөн сүлжээнд хязгааргүй ярьж мессеж бичхийн зэрэгцээ 1GB дата эрхээ ашиглан интернетэд холбогдорой. Мөн iPhone үсгийг лизингээр авах давхар боломж танд нээлттэй байна. Mobicom.